За сайн мэцгэнөө дэбравэн миний шинэ бичлэг татамэрэл тамхи татдаг байж байгаа. Тамхинаас гарсан байгаа. Ер нь нийт тамхиг 10 жил татсан. Тэгээд тамхинаас гараад 1 жил болж байна одоо. За тэгэхээр энэ удаад өөрийгөө хэрхэн тамхинд ороод тэгээд хэрхэн тамхинаас гарсан тухай хуваалцахаар шийдлээ. За одоо ингээд бодоод үзэхээр тамхиг би нийт бараг 10 гаруй жил татсан байна. Гэхдээ жилийн өмнө гарсан. Би хэрхэн тамхинд орсон бэ? Тэгэхээр яг нэг 21-т би анх ингээд Монголд бол 21-т алкогол уухыг зөвшөөрдөн штэ. Арх спиртийн төрлийн зүйлийг. Тэгээ яг 21 хүрэхтэй болохоор яг нэг аав ээжийн зөвшөөрлөөр анх бол арх амсч үзчихсэн. Одоо ингээд чиний ингээд нас болсон гэд. Харин тамхиг болохоор би яг хинээс хаанаас яаж сурснаа бол яг ч сайн тодорхой санахгүй байна л да. Яасан бэ гэхлээр ингээд тодорхой хэмжээний ингээд найзуудтайгаа ингээд гарч ороод ингээд пив уух ч юм уу нэг алкогольны төрлийн зүйл хэрэгжилж байгаа үедээ ингээд нэг мэдсэн чинь ингээд найзуудтайгаа ингээд хамт гарч тамхилдаг болчихсон байсан. Тэгээд яг юунаас эхлээд яг яаснаа гэд санахгүй юм л да, амар сонио. Тэгэж явж байгаад ерөнхийдөө Монголд байх үедээ болохоор ер нь тамхинд орсон гэсэн үг юм уу да. Тэгээд ерөөсөө ингээд найзуудтайгаа уулзах үедээ л татдаг. Ингээд нэг хамт тамхилдаг найзуудтайгаа гэсэн үг шүү дээ. Бусад үед болохоор гэр мөртэй байхдаа ч юм уу ажил мэжлээ хийж явах тэнийх бодогддгүй байжсэн. Тэгээд бүр ингээд гүнзгий орсон. За бүр амар гүнзгий цаашаа юм бэ. Ер нь ингээд хаяа ингээд шоудахтаа тэгээ орж гарахтаа ингээд татдаг байсан зуршил маань ягаад ингээд өдөр тутмын зуршил болсон бэ гэж бодсон чинь Монголд ингээд 24-48-ийн ажил хийдэг байсан мистер Пиццанд. Одоо ингээд бодохоор оператор ихтэй ямар хоолгоор ярьдаг байсан гэхээр одоо заяа ингээд семинар мистер Пицца оператор 15-тай холбогдлоо гэл ингээд ярьдаг байлаа. За тэгээд нэг оператор гэдэг байхдаа манай ажлын газрын дарга маань ингээл хар кофе уунга хажуугаар нь тамхилдаг. Тэнгүүдээ тэрийг ингэж ярьдаг байсан. Өө тамхи ингээ хар кофе уунга тамхи татах бол амар гоё мэдрэмж гэл. Тэнгүүд л би тухайд юу гэж бодсон гэхээр энэ хүний мэдэрч байгааг би мэдрэхийг хүссэн байхгүй юу. Тэгэл тэр хүн бол учиргүй нэх намайг уруудтаад өө чи тэгээд үзмүз гэж хэлсэн юм бол байхгүй. Зүгээр л би өөрөө тэр хүнийг тэгж хэлсэн учраас тэр хүний мэдэрж байгааг мэдрэхийг хүссэн учраас тэгэл би чинь өөрөө бас нэг хар кофе айгуу уух дуртай. Тэгэл хар кофений хажуугаар тамхи татаал тэгэл нэрээ гоё ч юм уу гэл тэгж боддог. Тэгэл зөвхөн ингээл ажил дээр байх үедээ тамхи татна, ажил дээр ажлынхаа цайны цагаар ч юм уу ингээд шинэ ажил дээр хонжоохтой ч юм уу ингээл нойр морь хөрөхгүй бол кофе уунга тамхи татдаг ч юм уу нэг баг зэрэг завсарлага нар нэг тэгдэг байлаа. Тэгэл ер нь тэгэл ажил дээр ингээ тамхи татаал гэж ер нь шинийн гараа хийдэг байсан учраас ундгуунд бол кофе уунга бас хажуугаар гоё мэдрэмж авмаар байгаа учраас тамхи татдаг гэсэн. Тэгэхдээ тухайн үед болохоор нөгөө нарийнхан changes одоо ч байдаг л ахaltaа нарийнхан changes болохоор татдаг эмэгтэйчүүдийн тамхи аягүй гоё гангараа. Тэгэл тэр ингээ татж байгаа л хаглаал татдаг. Тэгэл нэг гадуур дотор найзуудтайгаа уулзахаар найзуудтайгаа нийлэл татчихдаг ч юм уу. Нэг иймэрхүү л циркэлтэй. Гэтэ гэртээ байхдаа татдаггүй манай гэрийнх нь намайг мэдхгүй. Нэг тийм байж байгаа л тэгээд Монголоос Японд очсон. Тэнгүүтээ Японд очсныхаа дараа болохоор бүр илүү их одоо Японд байх үедээ бүр илүү их татсан гэсэн. Японд тэр 6 жил амьдрахтаа 5 жилд нь бол айгүй сайн тамхи татсан. Ер нь бол тэгэл сүүлийн 1 жил бол тамхинаас гарсан л да. Тэгээд тухайн 5 жилд болохоор би одоо ингээд ар гэрэг байхгүй одоо ингээд Монголд одоо гэртээ аав ээж мэж ах нартайгаа ингээд зүг байдаг байсан гэсэн шүү дээ. Тэгээд аав ээж ах нартайгаа ингээд яхаараа гэртээ очихоор тамхи татах хүсэл ерөөсөй байхгүй. Угаасаа татъя гэж боддгоо нуудаг л байсан юм чинь. Нэг Японд ирчингүүд л ерөөсөй гэртээ ирээл би өөрөө ганцаараа үгүй л хамт амьдардаг нөгөө өрөөний найз мэд ч юм ингээд байгаа шүү дээ. Тэгэл угаасаа хинээсээ ч ичиж санаа зов хинээсээ ч нуух уу тэгэл дээрэс нь өөрийгөө хуурж байгаа юм л да би чинь гадаад ганцаар байгаа гэл өөрийгөө тайтгаруулах гал тэгэл өдөрт нэг ганц хоёр ингээл ажиллаад тарчаад нэг татаж унтахаас өмнө нэг татдаг ч юм уу нэг тиймэрхүү байжсанаа нэг мэдсэн чинь хичээл тараад нэг
одоо нэг хичээл ажил хоёрын хооронд гэсэн үг шүү дээ, нэг заяо. Тэнгүүтээ ажлаа тараад нэг татдаг. Ингээд нэг хоёр болж болоод тэгснээс сүүл рүүгээ болохоор ингээд хагас үднсэнд бүтэн ингээд ажиллана шүү дээ. Тэнгүүтээ өглөөнд ажилдаа явахын өмнө нэг татангуудаа ажлынхаа завсаргааны үеэр татаад ажлаа дуусаад нэг татаад ингээд 3 муруу болоо зөө бүр ингээд амар нэмэгдээд өмнө нь ингээд хаяал ингээд ажил дээр байхдаа татдаг гэсэн одоо Японд ч ингээд бүр ингээд зуршил болж эхэлж байгаа байхгүй юу. Өглөө өдрөө оройг өдрийн 3 татдаг болсон. Тэгсэн чинь бүр сүүл рүүгээ яаж хүндэрсэн бэ гэхэлэр би нэг асаргааны ажил хийдэг байсан гэсэн шүү дээ. Тухайн үед шөнийн гараан дээр ажиллаж байгаа үед болохоор бүр амар их тамхи татаад эхэлсэн заяа. Нэг амар стресстэй ядарч байгаа. Тэгээл хажуугаар нь тамхи татчихл стрессээ тайлж байгаа юм чинь. Тэгээл шөнийн гараа эхлэхээс өмнө нэг татна. Тэнгүүтээ шөнийн гараан дээр хөвгчүүдэд унтуулж чад нэг татна. Тэгээд түүний дараа бас нэг багсах жижиг сажиг ажлуудаа хийчээд бид ингээд оройн хоолой бид нар ажилчид өргөдөн шүү дээ. Тэгээд оройн хоол эзнийхаа дараа нэг татна ингээ 3. Тэнгүүтээ түүний дараа би ингээд 2 хонжоогоо жээлжилжээр ингээд завсаргаа аваад ингээд нэг цаг 30 минут ингээд унтах цаг авдаг. Тэгвэл тэр цаг 30 минутынхаа эхэнд нь бөгөөд төгсгөлт нь ингээд нэг 5 татчихдаг заяо. За тэгээд дуусаагүй завсаргааныхаа эхэн болон төгсгөлт нь нэг татчингуудаа дараад нь өглөө тэдрээгээ ингээ босгож барайл. Тэгээд бид нар бас нэг байдаг байхгүй юу. Хөгчүүдээсээ төрүүлээд өглөөний цайгаа бас уухна ээлжээлжээ. Тэгээд өглөөний цайгаа уужаад бас кофе таамт. Ингээд 6 заяа. Тэгээд ажил мэжлээ бүгдийг ингээд дуусчаад гэртээ ирээд дахиад нэг тамхи татан заяа. Ингээд бүх ажлаад нь юу хаста дуусгачлаасан намжлаа гэдэг дахиад ингээд 7 заяа. Тэнгүүтээ oh my god ямар амар юм бэ одоо тооцоолсон чи 7 ч гэх шиг. Гэтэ ингэ болоогүй заяа. 7 заяа. Тэгэж нөгөө нэг гэртээ дөнгөж ирж тамхилчаад тэгчингүүтээ мусан ороод хоол унд идэн заяа. Тэгэл унтахынхаа өмнө дахиад нэг татна. Йоо юу вэ? 8 ширхэг тамхи татдаг. Oh my god. Миний уушиг бүр ингэ зовдөг байсан бахтаа ёо. Тэгэл би ингээл бүр амар ингэ тамхинд орцсон. Тэгэл яанасаа. Гэтэ ингээл яадаг. Манай ингээл Монголд байгаа найз нартайгаа ингээл видео кол хийгээл уцмцаар ярина штэ. Тэгэл би чи ингээл видео кол хийгээл ярьж байхдаа ингээл видео колоор ингээл хамаагүй ингээл нүдэн дээр навин хөвгт татчихдаг. Тэгсэн чинь манай нэг Монголд байдаг нэг найз бас ингээл харилцан видео кол ингээл хам тамхилдаг байсан байхгүй юу. Тэгэл тэгж яхад бас ингээ видео колон дээр бас нэг эрэгтэй найз манаас ингээл орж ийл 3 4 үлээ ярингуут л манай тэр эрэгтэй найзад ингээ Монголд байгаа эмэгтэй найз чи одоо эмэгтэй мэж тамхи татхан болооч гэж тэгдэг заяо. Тэгсэн чинь заяо надад юусоо тэгж хэлдэггүй заяо. Тэгмэл ингээл би найзуудаас тэгж асуудаг гэсэн байхгүй. Үе ягаад надад ингээ тамхинаас бойл гэж хэлэхгүй байгаа гэсэн чинь. За чи яг чаавас гадаад ганцаар байгаа юм чи. Гэт тэр үгийг сонсчингууд би тэрэндээ амар итгэждэг заяо. Өө би гадаад ганцаараа байгаа юм чинь би энэ тамхи татах эрхтэй. Тамхи татах бүрэн эрхтэй. Тэгэл тэр найзын өвнөөс болоод би буруу зүйл хийж байгаа ч гэсэн би тамхи татах эрхтэй гэл ингээд бодоод өөрийгөө тэгж одоо буруу ойлгуулсан. Японы ингээ тамхи татдаг байхад бас нэг хаяа үе хөгжилтэй гарнаа. Одоо жишээ нь ингэдэг байхгүй юу? Би ингээд комьюни ороод тамхи авах гал. Ингээ нүур амаа будаагүй ингээд би чинь ялангуяа жоох улаан хацартай. Тэгэл нүур амаа будаагүй. Тэгэл ажилласаа ингээд буугаал ядарсан царайтай юм. Тэгэл тамхи авах гал нөгөө нэг тамхиныхаа дугаарыг хэлдэг байхгүй юу? Тэр дугаартай тамхинаас юу яа 2-ыг авъя гэлтгсэн. Биш 2-ыг авъя гэж би хэлээгүй маа ингэсэн. Тэр дугаартай тамхинаас өгөөч гэлтгсэн байхгүй юу? Тэгсэн чинь өөдөөс нөгөө нэг дэлгүүрийн худалдагч нүүдээс тэгж авдаг. Икуцо деска. Тэгж икуцо деска гэдэг чинь нэг 2 утгатай үг байхгүй юу? Ямар 2 утгатай вэ гэхээр нэг нь чи хідэн настай вэ? Нөгөөх нь болохоор хидийг вэ? Одоо хид вэ? Одоо нэгсэндээ чи хидтэй вэ? Үгүй бол хидийг вэ? Уул нь тэр хүн ингээл надаас би тэр тамхиг өгөөч гээл тэгсэн чинь тэр тамхиг авъя гэсэн чинь надаас энэ тамхинаас хидийг авах вэ гэж асуусан юм шиг байгаа юм бодвол тэгсэн чинь би тухайн үед амар гэсэн ингэж янготал мо 30 代だけどяа бодсон жижигчлээ бүр яасан гэхээр ингээ мо 30 代гэдэг үг нь болохоор би ингээ аль хэдийн 30 гарцсан штэ гэд хэлж байгаа байхгүй юу. Одоо надаас тамхи авах гэсэн чи би намайг ингээл 18 хүрсэн юм гэхэд чи гэдтэй ингэж асууж ийн гэж би ойлгоцсон заяо. Тэгсэн чинь би амар тийм нэг тэгэж өөртөө тэгэж итгэлтэй мо 30 代гэсэн чи нөгөө хүн өөдөөс
Ийгээд нөгөө нэг хэдийг авах вэ гээд хідэн энэ тамхинаас хэдийг авах вэ нэгийг үү хоёрыг үү гэд тэгж тэгэл амар бантаал ингээл зү нэрэ хамаг ингээл халууд үгээл тэгснээ уул нь би нэгийг л авах гэжсэн. Тэгснээ бандсандаа хоёрыг өгчөөч шиг. Фотоцготаас ажиг шиг ёо одоо бацсан чийччлээ. Яа. Ер нь ингээд яагаад тамхинаас гарч чадахгүй байгаа вэ гэдгээ би айгүйх бодсон л доо. Тэгээ жил гарангийн өмнө гэсэн үг шүү дээ. Айгүй бодоол би ер нь яагаад тамхинаас гарч чадахгүй байгаа юм болоо гэд. Тэгээ ер нь ингээ гадаад ганцаараа байхад ингээ тамхи ингээ айгүй хань болдог л байсан л да. Тэгэл ингээ бодсон чинь айгүй хань болдог гэл. Ингээ би сая ярьж байхдаа өөр юм дэлгөө хань болдог гэл хэлчихлээ. Тэгэл яг ялт чи энэ үнэн байхгүй ингээл гадаадад ингээл ганцаараа амьдарч байхад ингээл хань болдог байхгүй юу. Тэгэл тамхинаас хэрэг гарчвал би ингээ хань болох найзгүй болчихж байгаа юм шиг мэдрэмж надад төрдөг байсан байхгүй юу. Тэгэл одоо ингээд бодохоор энэ зуршил олгочоод тэгээд энэ тамхиг өөрийнхөө ханаа болгочоод найз нөхөр найзыгаа болгоцсон байгаа даа байхгүй юу. Тэнгүүт яагаад миний ингээ хань найз болоод байгаа вэ? Тамхи татах үедээ би тайвширдаг, стрессээ тайлдаг. Тэгээд дээрэс нь тамхи татсан дараах тэр айгуу гоё мэдрэмжийг айгуу хүсдэг. Тийм тэгээд өөр яг гарч чадахгүй байсан шалтгаан нь одоо ингээд бодохоор зүгээр ингээ хайртай хүн байхгүй байсан юм болов уу? Ингээд намайг хайрлаад, тайвшруулад, тайтгаруулад. Яг хөө хэдий ингээд Монголд байгаа найз нөхөд ингээд гэрийнхэнтэйгээ уцаар ярьдаг ч гэсэн ингээд ойр тэг ингээд л тийм Японд байгаа тийм шууд ингээд ойр найз нөхөд байгаагүй. Яа ингээл бит гэсэн үг штэ. Бит ингээд хүрдэг, тэрвэрдэг тийм найз нөхөд байгаагүй. Тэгээд амар ганцаарддаг. Яг үнэхээр тамхинаас өөр ханигуул болсон байсан байхгүй юу? Тэгээд эцэст би нэг л зүйлийг ойлгоол тэгэл тамхинаас гарахаар шийдсэн. Яа тэгэхээр би өөрийгөө айгүй хуурж исэн юм байлээ. Ингээ ганцаараа тий ингээ гадаадад ганцаараа мөнгө олж ажиллах гэж ингээ зовж зүдэрч ийж тэр олсон мөнгөөрөө ингээл тамхи авч татаал уушгаа ингээл биеийнхаагаа ингээл дордуулаад тий. Тэг юуны төлөө ажиллаад байгаа юм. Би одоо ингээд олон жил ажиллаж мэж гадаадад ажиллажаал гадаадад амьдарч байгаа л тэгсэн чинь ингээл дөнгөж 50 гараал тэгснэ уушиг ингээл өвдөөл тэгэл үдийг хүртэл олсон мөнгө бүгдийг нэмжлэгээн зориулаад дуусна гэж бодохоор надад амар хайрын санагдаж байгаа юм чинь. Тэгээд дээрэс нь надад энэ залуу нас те энэ залуу нас энэ гоо зөксөл надад дахиж хизээч болтохгүй штэ. Тэг ингээд тамхи татаад байх юм бол ингээд арсны өнгө зүсч тэр тэг юу н ингээд айгу гоосойгонд айгу муухай те тэгээд би ингээд тэрийгэ бодсон ингээд би чинь хөгчүүдийн ясамжийн газар ажилладаг байсан гэж тэгсэн штэ. Тэгээ тэр ингээд насаараа тамхи татсан хүмүүс одоо ингээд дөнгөж 60-тай 70-тай тэгээ тамхинаас болоод ингээд амар хүнд өвчтэй болоод ингээд тэрэгцэрийн холцсон хэвдрийн холцсон тэгэл тийм хүмүүсийг би чи харж байгаа юм чинь тэгэл тэд нар надад юу гэж хэлдэг вэ гэхлээр харамсгүй л амьдраараа миний охин гэж би болохоор насаараа тамхи татсан тэрнээс таграа би тамхи татдаг гэсэн бол үдэд би 90 сар бол байж явах байсан гэл хэлж байгаа байхгүй юу. Тэг гол нь тэд нар ингээд яагаад намайг ингээд тамхи татсныг мэдээд ингээд битгий тамхи татаарай гэж надад хэлээд байсан байв гэхээр би ингээд ажил дээр хонжоохтой өглөө ингээд өглөөний цагаа уунгаа тамхилчдаг. Тэгээ амхандаа л уулын шүд дамаа угаагаал байж байгаа юм л да. Угаагаал тэгэл очиод тэд нарт босгож мосгоол янгууд ингээд миний надаас ингээд тамхины өнөрсөн гэл өнөртдөг юм шиг байгаа. Тэнгүүд л Табакста нөө нисан дэска гэх. Тэгээ чи тамхи татсан уу гэл ингээд намайг тэгэл ингээл мэдрэл муутай ч гэсэн заяа тэд нар ингээл орон гарна ч гэсэн тамхины өнөр мэдээ надаас чи тамхи татсан юм уу гэл тэгдэг заяа. Тэнгүүтээ бас нэг ингээл хөгшин өвөөндөр тий надаас нэг тамхины өнөрсөн гэл өнөрчингүүд орой морой тий тэгсэн ингээл бас айгүй хөөрхөн сэтгэлтэй заяа. Бусад ажилчдын өмнө биш заяа. Намайг дууднастай ханашиг аримас гэл ярих юм байна гэл тэгэл би очил яасан ингээл тэнгүүд л табак өгтөц чөөдэй гэл нэг ширхэг тамхи авъя гэл тамхи өгч гэл
Ёо тэгээд би бүр амар банддаг. Угаасаа тэр чинь болохгүй шүү дээ. Тэгээд тэд нэр ингээд тэгтээ бас аяг хөөрхөн гэд яасан. Надаас ингээд нууцаар тамхихгүй ч муугаад юм. Би болохоор яг үндэ дотроо ингээд нууцаар тамхи өгчмөр л байгаа байхгүй юу. Тэг болохгүй шүү дээ тэр чинь. Тэгэл тамхины хор хөнөөлийг ингээд мэдэрсэн ингээд хөгшин насан дээр очисон тийм харамсаж байгаа хүнийг би ингээд нүдэрээ харж байгаа байхгүй юу. Тэрнээс болоод ингээ хоолой амар их тамхинаас болоод хоолой амар хэцүү болсон. Тэгээ надаас тамхи өнөрчээд зарим нэг нь надаа өгчих гэж хаад зарим нэг нь чи болоорой гэлтэж байгаа. Тэгээ болоорой гэж хэлсэн нэг эмээ болохоор надаас чи ямар тамхиттай ингээл би Mayus гэл нэрийг хэлж байгаа байхгүй. Монголоор одоо Mild 7 юм да тэрний цагаан Японд гэдэг 1 мг-тай би гэхдээ тамхи татахтай бүрдийн амар өндөр мг-тай бол татдаг байгаагүй. 1 мг-тай л татдаг байсан. Тэгсэн чинь тэр их надаас тэр эмээ надаас заяа чи 1 мг-таг татсан бол татсны хэрэг байхгүй зүгээр л чи надад бойл гээл тэгсэн. Тэгсэн чинь та хэддэг татдаг гэсэн чи 14 мг-таг гэж байгаа байхгүй. Тэгэл яг хүмүүс бойл гэж хэлдэг. Тэгээ би болно л гэж боддог. Тэгээд хамгийн чухал нь болохоор би өөрөө шийтгэл юм байл л дээ. Тэгээ шийдвэрт бас нөлөөлөх бас үйлдэл хэрэгтэй. Нөлөөлөх нэг үйлдэлүүдийн нэг нь болохоор юу байсан бэ гэхээр би Японд байж байхдаа 2 жилийн өмнөөс боксер хичээлж эхэлсэн байхгүй юу, кикбоксер. Уул нь би Монголд байхдаа ингээд бүр яадаг гэсэн 7 бодлоос дээшээ Чингэлтийн 30 дахь сургуультай ойрхон амьдардаг гэсэн байхгүй юу. Тэгээд манай гэр болохоор 30 дахь сургуулийн урд ингээд хөл бөмбөгийн талбайтай ойрхон. Тэгэл би ингээд дүүтэйгээ ингээд өглөөрт босоо тэгээд ингээд тэр хөл бөмбөгийн талбайг тойрж гүйдэгч гэх юм уу ингээд тасгал хийдэг. Ер нь бол тийм тасгал хөдөлгөөнд айгу дуртай гэх юм уу багасаа. Тийм байж байгаад ингээд Японд ингээд өөстэй ажил төрөл мөрөл ингээд амар хэцүү зовж байгаа учраас нөгөө нэг тасгал хөдөлгөөн хийх өөрийг ингээд гарууд нь гаргацсан байсан. Тэгэл энэ 2 жилийн өмнө яагаад би ингээд кикбокс эхлүүлсэн бэ гэхлээр ингээд миний ингээд нуруу амар хөшөөд ядраа. Тэгээ би массажинд явсан байхгүй юу. Тэгээ массажинд яваад дээртгөө тэгэл нөгөө нэг гизний булчин ингээд гизний ингээд дотоод булчин ингээд хөгжүүлдэг бас нэг ингээд чангалуулдаг тийм аппаратанд орж моруулдаг чинь энэ ингээд чиний ингээд юу чинь бас булчин чинь ингээд яахгүй болохоор ингээд одоо тэр ингээд хөдлөгдөг амар өвчдөг даа ингээд гизний булчин ингээд хөдлөж ингээд сорж ингээд хүчээр хөдлөгдөг. Тэгэд энэ булчин чинь ингээд хөдөлж ийж ингээд нуруугаа ингээд энэ дотор булчин чинь ингээд нуруу ингээд барьж ийж ингээд нурууны өвчин гайгүй болно. Тэгээд би ингээд гайхаад энэ дотор булчин хөдлөгнөө гэл тэгэл юусе тэрийг ингээд би нурууны массаж авч байгаа. Гисний булчин дотоод булчин ингээд чангаруулах тийм үйлчлэл авч байгаа. Тэгсэн ингээд миний нуруу дээртгүй байгаа чинь надаас ингээд чиний ингээд гисний чинь булчин хөгжүүлж идэл чи ингээд хөдөлгөөн хийх байгаа учраас ямар ч үр дүнгүй байна ш ингээд гот хөнгөнөөс чултгаа тасгал эхлэе гэдэг. Би өө яана тийм үү гэл ер нь энэчнээс миний тамхинаас гарах юм эхэлсэн гэсэн үг байхгүй юу. Яагаад тэгэхээр нуруу маань өвдөө, би маань өвдөө гадаад ганцаар ингээ хэцүү байхад тасгал хөдөлгөөн хийхгүй бол би хэцүү тийм байна гэдэг. Ингээд фитнес хайж байгаад ингээ манай гэртээ хамгийн ойрхон болохоор кикбокс байсан. Тэгээд энэ чинь өөстө хурдтай амар юу юм бэ? Одоо ингээ хурдтай ингээ мишок бокс юм шок энэ нүдэд харж байгаа айгу хурдтай нөлөөлөх юм байна. Тэгээд тэглэж би өөрөө айгу дуртай байсан. Яагаад тэгэхээр ажлын стрессээ ингээ бокс юм шок энэ ингээ үзий язсан хүн болгоно ингээ би нүддэг болж эхэлсэн. Тийм үү? Ингээд надад айгуугаа тайвшруулыг өгч эхэлсэн. Тэгэл ингээд нүдэ байж ангууд би чи ингээд юугаа боксоо тарчаал бас тамхилдаг. Тэгээ айгүй гүйж мүгээл ингээд рингээ тойрж гүүн, боксынхаа рингээ тойрж гүүн. Тэгэл 30 минут ингээд шокнууд нь тэнгууд л энэ бог чээж ингээд амар хүндрэлдэг заяа. Тэгэл амьсгалж чадахгүй ёо. Тэгэл амьсгаа задраагүй тэгэл амар хүндрэлдэг. Тэгэл би ойлгож байгаа юм чи зэ яг эднэр 50-наас л олж янда гэдгээ би ойлгоол. Тэг би илүү их тэгж хөдөлж ингэж гоё би хөлсөө гаргаж ингээ янгууд энэ тэр маань ингээд надад стрессээ тайлах хэрэгсэл болж өгөөд тамхи биш гэсэн үг. Тэгмэл дараад нь ингээд зуршил болцсон учраас тамхиа татангууд татсны дараах ингээд бэлтгэл амар хэцүү болдог зэ амар ядардаг гүцэд ингээд гүнзгий амьсгаа авч чадахгүй заяа. Тэгэл би зааг өстө нэрээ тамхиал болохгүй бол би ингээд гоё тасгал хийж чадахгүй юм байна да. Биеэ эрүүлжүүлж чадахгүй юм байна да л гэж ойлгосон. Тэгэл тамнаас гарахаар шийдсэн заяа. Тэгээд тамнаас гарахдаа хамгийн чухал зүйл нь болохоор ингээд өөрийнх нь далд тухамсартай заяа. Би тамнаас гарч байгаа гэдэг биш заяа. Би тамхи татдаггүй. Би тамхичин биш гэж өөрийгөө ойлгуулах хэрэгтэй юм билээ.
Тэгээ миний үйлдэлүүд нь болохоор тэгээ гол нь ингээ шийдсэний дараа алхам хийх ёстой. Тэгээ алхам хийх нь өөрөө тамхи хаях заяа. Тэгээ шууд утгаараа шүү. Тамхи татгаа болох заяа. Тамхи татгаа болох чинь тамхи хаях штэ. Тэгвэл алхам хийх нь өөрөө бас тамхи хаях заяа. Тэр нь юу гэсэн үг вэ? Өөрийнхөө халаасан дагаа гэртээ байгаа ингээд хайрцагтайгаа тамхи хаях шүү заяа. Бүгдийг ингээ хаях. Ингээд би болохоор хайрцагтай тамхи тэгээ ингээ жожголкнууд заяа, шүдэнснүүд. Тэнгүүдээ дээрэс нь манай ингээд гэрт ингээд тавь бас таасаг үсний савтай байсан уу гэж тагалж онгоолгодог. Үсний саваа бас хайсан заяа. Тэнгүүдээ бүх цүнх болгон дээр одоо ингээд тамхич юм чи амар төвхтэй шүү дээ. Энд ингээд галаа мартчихдаг. Тэгсэн чинь би ингээд нэг мэтгэд миний ингээд цүнх болгонд ингээд жожгол байж идэг заяа. Тамхинаас гарахаар шидээл ирэхээр хүн хоногоо тоолж эхэлт юм билээ. 1 хоног 2 хоног 3 хоног тамхихгүй 1 хоног тамхихгүй 2 хоног гэл ингээл тоолол эхэлт юм байл л дээ. Би тамхигүй 4 хоног дээр зөвхнээсээ жожголк олцсон юм л да. Тэгээл ингээл яг комбини очиж ингээл дэлгүүр орж тамхи авчих гал байсан. Тэгээ би зүгээр замдаа зүгээр шууд хогийн сав жожголк шидэл. Тэгэл гэрт ирсэн чинь би өөр зөвхнээс юу болсон гэж. Айкос. За тэгэл 4 бэ нүү 5 хоног болжоод буцаал айкосоо татаад эхэлсэн. Айкос нь болохоор яг нөгөө нэг юу тамхиг шатдаг энгийн тамхиг бодвол электрон цэнгэлдэг. Тэгээ нэг зориултын нэг тал тамхи гэж сурдаг нэг тийм тамхи байдаг. Тэгэл би айкос татаал хэсэг буцаад 7 хоног татчихваа. Гэтэ би яг тухайн үед яасан цөгнөөсөө олсон айкосынхаа ингээд жижиг айкосны хайрцагтай тамхи байгаа шүү дээ. Тэрнийхээ тал шах үлдсэн байлуу да. Тэгээ би тэдрийгээ татаж дуусгачаад айкос ч бас үнэтэй нэг 6,000 yen ч байлуу да. Тэр айкос гэдэг тамхи нь өөрөө тэр 6,000 yen ч байлуу. Тэгээ би тэр мэрийгээ үнснээс аваа хайчаад зүгээр энгийн тамхи бол үнснээс аваа хайчаад айкос богонд айкосо татаад ангуутцаа ямар бүр амар тамхи татсан ч шүү дээ. Одоо юу гэмдэ. Зөөлөн хор багтаа тамхи татж байгаа гэл өөрийг нэг хэсэг тавьшуулаад уулан гарах гэжсэн юм шүү дээ. Тэнгүүтээ би яасан. Би ч энэ гарах гэжсэн буцаад ингээд орчиж байгаа юм уу гэж өөртөө хямраал. Тэгснээ за ер нь энийг ч гэсэн хайнаа гэл. Тэгэл би нэг 6,000 yen авсан айкусаа хаяал тэр хайрцаг март ингээд бүгдийг ингээд тэгэл би хаягтаа ингээд гэрийнхаа үнцэг болон бүр шкаф тэгэл хувцсны халаас малаас бүх юм шалгаад бүх жожгол бүгдийг найсан заяа. Одоо 4 хоног гараад буцаад 7 хоног татаад дахиад би бүгдийг найж байгаа гэсэн үг шүү дээ. Жинхэнэ яг тэрнээс хойш би тэгэл одоо ингээд жил гарan тамхитаагүй заяа бүх юмаа тэгж хайснаас хойш амар тэгтээ тамхинаас гарах үйлдэл алхам хийсний дараа болохоор төвчээр айгүй шаардна. Өөр ямар нэгэн зүйл орлуулах хэрэгтэй болно. Одоо жишээ нь ингээд тамхи бодогдох ч юм уу тамхи татмаар санагдах үедээ би бол ингээд усуудаг. Балгаа гэтээ балгыг усуугаал нэг усаа ингээд залгиж явахдаа яг нэг гидтэйгээ ингээд холбож ингээд нэг тамхи татчихсан үеийн мэдрэмжээ ингээд төсөөлөл. Тэгээд одоо ингээд жил болсон байна. Хоёрт чухал зүйл болохоор ингээд найз нөхөддөө зарлах хэрэгтэй. Би тамхинаас гарцсан гэдгээ. Би тамхи татхаа болцсон. Би тамхичин биш шүү. Одоо би тамхичин биш шүү гэдэг ингээд зарлах хэрэгтэй заяа. Ягаад зарлах хэрэгтэй вэ гэхээр зарлснаар нөгөө хэрвээ ингээд чимээгүй хүн гараад ингээд байжснаа хинч чилээгүй юм чи ингээд буцаад ингээд орох магадлал байдаг байхгүй. Тэгтээ зарлсан ч гэсэн ингээд нууцаар ингээд татах үеч бас зарим хүмүүс байдаг л да. Гэтэ хамгийн чухал ойлгох ёстой зүйл нь болохоор би өмнө нь хэлсэн шүү дээ ингээд хайртай хүн байхгүйсэн гэд. Яг гоо тухайн үед ингээд манай ингээд найз залуу маань тамхи татсны дараа намайг ингээд үнсдэг байсан байхгүй юу. Манай найз залуу маань өөрөө тамхичин биш байсан. Тэгэл намайг үнсдэггүй. Тэвэрдэггүй ч юм уу те. Тэнгүүд л би чинь гэтээ би өөрөө ч гэсэн ер нь тамхи татсныхаа дараа би өөрөө тамхичин байхдаа ч гэсэндээ тамхины үнэрт юугаас дургуй заяа. Ингээл татчих ч тэнгүүд ингээд энэ хоёр хуруу ингээд тамхины үнэр орчдөг. Тэгээ тэр үнэр нь яаж хаад гарахгүй заяа би ингээд амар угаагаал ингээд самдаал угаагаал ингээд арчаад үнэртэнгүүт дахиад тамхины үнэр заяа. Тэгэл тамхи татсны дараа ингээд лам амаа угаагаал тэгэл юугаа амаа зайлчаа сүлийн усаа өндөрлөнгөө бас нэг тамхины үнэр. Тэгэл ер нь жоохон би өөрөө тамхи татхаас айгу ядаргаатай байдаг гэсэн юм. Тамхи татнах нь өөрөө гоё боловч тамхи татсны дараа цэвэрлэгээ гар хуруугаа цэвэрлэх, амаа цэвэрлэх гэдэг нь өөрөө ингээ айгу ядаргаатай байдаг гэсэн юм. Бас ингээ нэг Японд ч нөгөө нэг газан билет ихтэй нөгөө нэг
юуны агаар жуулагч юм аа хиншүү сорогч юм тэр нь яаж яах амар хүчтэй. Тэгэл яг хиншүү сорогчных одоо хиншүү сорогч хамгийн хүчээр дээр тавиал ингээд доор ингээд зогсол тамхи татангууд байж тээ. Гэр дотор тамхины утаа үлддэггүй байсан байхгүй. Тэгэл энэ ч тест амар тэгээ ингээд гадагшаа гарах шаардлагагүй гэртээ татчих матдаг болоод ингээд хүнийг амар даврааж байгаа байхгүй. Техник технологи өгчөөр яа энэ тэгэхгүй. За тэр жаахан. Тэгээ би нэг манай найз залууд намайг үнсгүй байсан ч бас нөлөөлсөн. Би өөрөө ч бас ингээд гар хуруугаа угаагаал ингээд бөөн үйл ажиллагаатай тий ингээд тамхи татснаас исэн болдог араас нь ингээд цэвэрлж мэвэрлэх гэл тий. Тэгсэн чинь тамхи татхаа болцсон чинь бүр юунд санаа зовхон болчих юм чи яах юм. Ингээд хаан тамхилах уу хаан нуугдаж татах уу яах вэ өө тамхи туслаа тамхи аавна гэсэн юм ерөөсөө санаа зовхгүй заяа. Тэгээд гар хуруугаа ингээд тамхи татсны дараа угаална. Тийм янз бүрийн үйлдэл байхгүй тий ингээд би айгүй гоё ингээд чөлөөтэй болчихж байгаа юм чи. Гоё хүссэн юм уншиж болно хүссүүдээ дасгал яаж болно. Дасгал гэснээс нэр тамхи татхан болсноос хойш ингээд чөлөөтэй гүйж юм уу гэл дасгал хийхэд бол ямар ч асуудалгүй амьсгал гоё задраад амар гоё болцсон. Oh my god. Wow. Ингээд бодсон чинь ингээд Монголд байхад ингээд манай нэг экс маань ингээд тамхи татдаг гэсэн байхгүй юу. Тэгчээд өөрөө ингээд тамхи татдаг байж ингээд би ингээд тамхи татдаг штэ. Тэнгүүд л чи одоо тамхи татах юм болиорой. Чи одоо эмхтэй юм гэж тамхи татаа. Тэнгүүд өөрөө татаад идэг заяа. Амар сонио. Яг одоо бол би бол юу бардам ингээд тамхи татж байгаа найз мэдс байх юм бол ингээд таньдаг өрдөг нь чи тамхи болгохтой ингээд хэрэгтэй. Би бол бардам хэлж чадна. Яг би өөрөө болцсон юм чинь. Өөрөө татдаг гэж чи боль гэж хэлэх бол ямар юу аахгүй штэ. Авцалдахгүй штэ угаасаа. Ингээд бодсон чинь ингээд аа бол ахынхаа тамхинаас гарсан дүүхийг санджлаа. Манай аа болохоор 13 тагаас нэг 19 хүртэл тамхи татсан гэсэн. Яаж тамхинаас гарсан бэ гэхээр хацан шалаанд орсон цаа. Аавыг ингээд 19 үед ингээд цэрэгт явсан. Цэрэгт явсан чи тухайн үед болохоор цэрэг болохоор 3 жил байдаг байсан юм байна л да. Эхний жилдээ ингээд мөнгө авахгүй, тамхи авахгүй, олдохгүй тэгээс үлдээ адууны хомоолыг ингээд ороод татаал тэр чинь амар хэцүү шүү дээ. Аваа шин ёо. Тэгэл аав тэрийг татаж матаал тэгээ явжснаа. Тэр чинь нэг дуучинд амар хэцүү ингээд чээж хүндрүүлэл ёо бас ингэж л яахгүй шүү. Доош орохгүй шүү гэл манай бодоол шидэл. Тэгэл нэгэнд олдохгүй юм чи яхин тэгэл гарцсан. Тэгэл манай аав тэгж хэлдэг. Ингээл аав нь жоохондоо тамхитдаг байсан. Тэгэл цэгт явсан. Мөнгө авахгүй, тамхи авахгүй. Тэгэл гарцсан. Гэж байгаа юм чи. Гэтэ ацан шалаанд орвол бас гарах л ахaltaй хүн. Гэтэ одоо үед ингээл мөнгө дөрөвтэй авч чадах те ингээл хүсдэг байхад бол ингээл өөрийн чинь шийдвэр алхам л чухал л да. За ингээд тамхинаас гараа жил болж байсан шүү дээ. Гэхдээ тэр ч ихтэй яг дардам тамхи татахгүй байсан гэвэл үгүй. Татахгүй одоо дардан үргэлжилсэн л те. Харин нэг удаа яг ялагдах төгссөн заяа. Жил гарын өмнө ингээд ажил дээр хоноол шөнийн гараа хийж байгаа шүү дээ. Ингээд стресстэй хөгчүүдийг асраал тэгэл нэг зүүн хүмүүстэй ингээд аргыг болох гол стресстэй л ингээд амар ингээд нуруу муруу өвдөл амар ядарч байгаа байхгүй юу. Амар ядраал шөнийн гараанаас өглөө буучаал замдаа юу гэж утсан бэлэр ёо амар ядрал амар их стресстэй. Яа ингэж зовж байгаа юм чинь дахиад одоо нэг юу ч гэсэн ингээл нэг тамхитаал нэг тайвшраад авъя даа гэж би бодсон заяа. Тэгэл би ингээл ундаг дугуй унаал явж байхдаа бүр ингээ яг ингээд хүсний төлөв комбинигийн зүг ингээд бүр зүглээ явж исэн заяа. Тэгээ яг явж явах үед штэ тархинд юу бодогдсон гэж хүүе би ингээ шийдээ тамхиа бүгдийг хайцсан, жожголко хайцсан, үснээс аваа хайцсан. Одоо би тэгээд тэр дэлгүүр ороод авах юм бол тэгээд би мэдээж гэртэл татах хэрэг гарна. Тэглээч Японд тамхи ширхэх гээд байдаггүй байхгүй юу? Тэгэл ширхгээр нь аавна гэж гавбал би хайрцгаар нь л аавна. Тэгээ бас жожголко аавна. Тэгэл дахиад үснээс авах хэрэг гарна. Тэгэл орж гарч ингээд тамхиныхаа өнөр та нарыг гаргаж татна ингээл дахиад нөгөө нэг тийм зовлонтой нэг тийм нэг зуршил руугаа буцаж орох гэж байгаагаа би айгүй мэдэрсэн, ойлгосон. Тэгээд дээрээс мөнгөний гарлага штэ ингээд олон жил ингээд ажиллачаал тамхинаас ингээд зовж орж хамаг юм хайчаал дахиж худалдаж аваад эн чинь бүр ингээд дахиж худалдаж аваад орох юм бол үнэ тамхинаас гарах хэрэг юу байгаа юм ингээд нэмэлт тэгээд үсний саамаа болж жожголтны гарлага гаргаад ер нь тэгээд хамаг юм хайчаа тэгээд дахиж худалдаж аваад энэ бол ямар хэрэг байгаа юм тийм үстэй. Тэгэл би бодсноо өө чиний ингээд үйлдэл чинь ямар ч ингээд ашиггүй болох гээд штэ гэл би өөртөө ингээд ярилцаал. Тэгэл за ер нь боли ингэж яахгүй шүү. Мөнгө тэгж ингээ хэрэггүй юмд өрөхгүй шүү ингэж мөнгөө ингэж хаяхгүй шүү гэж би ингээл зовж олсон мөнгөө ингэж юм хэрэггүй юм зарцуулахгүй шүү гэсэн бодол төрсөн.
Тэгэл би шууд замдаа дуугаа эргүүлээд буцаал гэрлүүгээ хараад тэгэл гэртээ ирээл зүгээр сайхан ингээл усаа гүлгүлж угаал. Тэгэл ингээл гүнзгий амсгаа авал тэгэл тавширсан. Тэгээд бас өөрийнхөө хамгийн том ахын тамхинаас гарсан бяцхан дөхийг бас хуваалцъя гэж бодож байна. Манай ах болохоор 13 таад тамхинд ороод тэгээд 17 таад гарсан заяа. Тэгээд тухайн үед гарах үед болохоор 42 хоног гарсан заяа. Тэгээд буцаа тамхинд орсон. Тэгээд түүнээс 10 жилийн дараа буюу 27 настай манай ах дахиж тамхинаас гараад тэгээд 50 одоо өмнө 42 хоног тамхинаас гарсан гэдэг. Тэгээд тухайн рекорд эвдэх гээд 42 хоногоос илүү би тамхи татахгүй байна гэдэг ингээл рекорд эвдэх гээл. Тэгээд рекорд эвдлээ тоолоод 57 хоногоос тоолох юм байлаа. Тэгээд одоо өдний хүртэл манай том ах тамхи татаагүй. Тэгээ манай том ах болохоор бас яг над шиг гинт шийдсэн заяа. Ингээл амар хэцүү амьсгал ингээл ханиалгаал гэл ингээл бөгшүүлж ханиалгаал заяа. Тэгэл тэр чинь хотын хэмжээр алхаал явж байгаа шүү дээ. Тэгснэ ингээл яг нэг юм ингэрийн юм халаасанд ингээ тамхи ингээ галтагаа ингээ зүг байдаг байсан юм байна л да. Тэгвэл тэгэл бөгшүүлж ханиалгаж чад энэ мод тамхинаас болж ингэж байгаа да гэдгээ ингэж байгаа гэдгийг ингээл ойлгож байгаа шүү дээ. Тэнгүүтээ шууд тамхи хайсан заяа. Шууд утгаанд хайсан заяа. Зүгээр шууд ингэж барьж аваад шийдсэн. Тэгэл тэнэс үүш тамхи татаагүй. Тэгээд бас нэг хуваалцах хэрэгтэй юм нь болохоор би болохоор ингээд манай найз залуу маань ингээд тэрхүү ингээд байсан учраас энэс болоод ингээд болчлоо гэж ойлгоод штэ. Гол нь хүн ингээд ганцаараа байхдаа ингээд өөрийг нь харилж байгаа хүн байхгүй мэдрэхээрээ ингээд ганцаардаж айгу тамхи таттай юм байна л да. Тэг гол нь өөрийгөө хайрлах энийг хүнтэй болсны дараа ингээд надад тамхинаас гарах зориг орсон. Яг тэр хүн надад нөлөөлсөн гэхээс илүү тэр хүн ингээд намайг хайрлах гээд байхад би өөрийгөө хайрлаж чаддаг юм уу? Одоо би одоо нэгс юу гэмдэ хүн ингээд айгу зовлон даад юм байна л да. Хэцүү стресстэй стресстэй дахиад тамхи татаал ингээд айгу зовлон даад юм байна. Тэгээ миний хамгийн чухал сурсан зүйл нь болохоор хүн жаргал даад сурах хэрэгтэй юм билээ. Тэгээ би өөрийгөө сургасан өөрийгөө одоо жаргал даад сурах хэрэгтэй. Ингээд өөрийнхөө жаргалтай байгаа мөчөө гоё ингээд хайрлаж хамгаалж тэ. Тэгээ ер нь хүн өөрөө ер нь жаргах хэрэгтэй гэдгийг ер нь ойлгох хэрэгтэй юм шиг надад санагдсан. Тэгэд жаргал даад сурахын тулд болохоор би тамхинаас гарах хэрэгтэй болсон. Яагаад тэгэхээр ад жаргал дотор тамхи байхгүй юу? Ингээд хин нэгэн хүн ингээд намайг хайрлах гээд байхад би өөрийгөө хайрлахгүй байхад тэр хүн намайг хайрлах боломжийг би олохгүй байгаад байгаа юм байна гэдгийг би ойлгосон байхгүй юу? Тэр хүн ингээд чи ингээд сайн сайхныг хүртэх хэрэгтэй, чи ингээд гоё жарах хэрэгтэй гэдэг ингээд намайг ингээд айгуу гоё юм байлгаж байсан чинь би гол нь өөрийгөө хайрлаж чадахгүй байгаа гэдгийг л ойлгосон. Тэгэхээр би ингээд яг өнөөдөр тамхинаас гарсан шалтгаан ингээд найз залуу ингэсэн тэгсэн ингээд найз залуугийн нөлөө байгаа юм шиг харагдаж байгаа боловч ингээд өөр хүмүүсийн ингээд нөлөө байгаа хэрнээ гарч чадахгүй байгаа хүмүүс бас байгаа штэ. Тэг хамгийн чухал ойлгох ёстой зүйл нь чи өөрөө дотроо өөрийгөө чөлөөлж өөрийгөө хайрлах хэрэгтэй юм байлээ. Одоо жаргах хэрэгтэй. Тэрийг ойлгочих юм бол тамхинаас гарахд бол амархан. Би өөрийгөө хайрлаж байгаа бол би өөрийгөө ингээ урт наслж одоо эрүүл саруул урт удаан амьдрий гэж бодож байвал гой сайхан бие хаатай ингээл арьсаа гой арчилдаг тий. Өөрийгөө хайрладаггүй хүн өрөөлийг хайрлаж чадахгүй. Өөрийгөө хайрладаггүй хүн өрөөлийн хайрыг ингээд мэдэрч чадахгүй. Одоо намайг ингээд хайрлах гээд байгаа хайрыг нь би өөрийгөө хайрладаггүй учраас тэрийг нь бас хүлээж авч чадахгүй гэсэн үг байхгүй юу? Тийм учраас өөрийгөө хайрлах хэрэгтэй. Өөрийнхөө ад жаргалд итгэх хэрэгтэй. Өөрийгөө чи ад жаргал хүртэх эрхтэй хүн шүү гэдгийг ойлгуулах хэрэгтэй өөртөө. Тэгэхээр би өөрийгөө өнөөдөр ялагч гэж цололмоор байна. Яагаад тэгэхээр би тамхинаас гарсан өөрийгөө ялан дийлж чадсан өөрийнхөө зуршлыг даван туулсан. Тэгэхээр яг одоо энэ бичиг үзэж байгаа та ялагч байхыг хүсвэл тамхинаас гараарай. Тэгээд яг энэ хүн надтай адилхан тамхинаас гарсан болоо ингээд эргэн тойрон чинь тамхинд ороод гарсан ч юм уу тийм ингээд түүхүүд байх юм бол хуваалцаж доор комментаар бичээрэй. Тамхинаас гарч чадахгүй байгаа босод найзтайгаа бас имжлэгийг үзүүлээрэй. Намайг subscribe дарж дэмжээрэй. Цаашдаа илүү олон төрлийн бичлэгээр та бүхэндээ уулзах болно. Бичлэгийг маань энэ хүртэл хүлээж авч үзсэнд баярлалаа.
Дараагийн имчилгээр уулзъя. Баяртай.